Гэрээгээр ажиллаж байгаа хугацаанд ер нь төмөр өргөдөг байсан уу? Тэр бас Гэрээгээр ажилладаг байхдаа жоохон сонирхсон, сонирхолгүй яг би ч одоо бүр багасаа сонирхдаг байсан байхгүй юу? Багасаа гэртээ сунаагаа, гар дээр сунаагаа, турникет дээр сунаагаа, тэнгуүтэй гизэнсэл хийгээл тэгэл нэг хоёр жижиг жижиг гэдэлтэй мөрний цал хийгээл ингээл сонирх явдаг байсан. Тэгээ нэг юунаас нэг юм Солонгос дахта ажлынхаа тэр нэг жижиг төхөөрөмж хөрөмжтэй олоод тавьсан. Тэгээ тэрэн дээр нэг бас жоохон дасгал энэ төр хийгээдэг. Дасглаа. Нэг ажлаас ажил дээрээс нэг төмөрнүүд гагнаад гагнаж агаад гантил хийцэн. Өөрөө юу? Тэгээ нэг жижигэн жижигэн юм нарийнх нар нэмхэн төмөрнүүд га байдаг гэсэн. Тэр бүгднгийн нэг нэгшгээр ингэж тавьж агаад гагнаад дунд нь турбаа гагнаад нэг 16 айлын гантил хоёрыг болгож гагнаад тэгээ будаад тийм гантил болгоо тэрэн дээр нэг бандан гизний бандан шиг юм олж ирж тавьж байгаа, тэрэн дээр дасгал хийгээд Солонгос тахтад идэгс анх ирээд.